За, өнөөдөр мотор цэвэрлэгчээр одоо мотороо угааж маслаа солиллоо. За, тэгээд наана хөдөлгүүр хамгаалагч хийлээ. Oil booster буюу одоо тос сайжруулагч. За, энэ маань одоо бензин түлш, одоо карбюратор, одоо бензин түлшний систем цэвэрлэгч гээд ийм үйлчилгээнүүд хийлээ. За, хөдөлгүүрийн хувьд бол дуу чимээ нь одоо багасаад, одоо хөдөлгүүрийн өрөлтийн хүч нь багасаж ер нь жоохон дажгүй байна. За, түрүүн бол 100 км цагийн хурд одоо хэдэн минут, хэдэн секунд, хэдэн долид авч байна гэсэн бас хэмжээс гаргаж үзсэн. Тэгэхэд бол тос солиогүй, наана хөдөлгүүр хамгаалагч одоо юм хийгээгүй байхдаа бол 100 км цаг хурдыг 14 секундэд авч байсан. За, моторын тосыг солиод одоо энэ бүх үйлчилгээнүүдийг хийгээд тэгээ үзэхэд бол 13 секунд болж байна. Тэгээд 1 секундээр хожиж байна. Тэгэхээр бас энэ маань тэмцээнд бас нөлөөлөх болов уу гэж бодож байна. 15 оны анхны тэмцээн эхлээд Петров Супер Кап тэмцээн одоо Чойр хотод болж тэрэнд алтан медаль авч одоо оноогоор одоогийн мэлээ тэргүүлж явна. Одоо 3 сарын 15-нд Дархан хотод Чингис Мастер Кросс тэмцээн маань эхлэх гээд, за, тэмцээнийхээ бэлтгэл ажлыг одоо Автохим компани одоо энэ бүтээгдэхүүнүүдээр машин тэргээ одоо үйлчилгээгээ хийгээ явж байна. Автохимийн нано технологийн бүтээгдэхүүнүүд, энэ oil booster гэдэг одоо ер нь ийм юм бүтээгдэхүүн байна гэдэг манай нэг таниг дүү маань хэлсэн. Гомбохойнд ийм юм байдаг юм байна. Энэ Автохимийн бүтээгдэхүүн хэрэглэж үзье гээд. Тэгээ ирээд энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж үзлээ. Туршилтыг бас үзчихсэн. Бас л хүнд хэлэхэд бас итгэмээргүй л сонин туршилт байдаг юм билээ. Одоо үрэлтийн хэмжээг маш их багасгадаг. Энэ маань тэгэхээр одоо хөдөлгүүр болон одоо мотор, кроп, одоо эрдүүх тэргээд одоо бүх юмд одоо мэдээж сайн нөлөө үзүүлэхээр үр дүнтэй бүтээгдэхүүнүүд байдаг юм билээ. Тэгээ энэ бүтээгдэхүүнийг ер нь өөрийнхөө машин дээр хийж туршиж үзье гээд Автохим компани маань одоо харин бүх үйлчилгээг одоо хийж өгч байгаа. Тэгээ одоо Дархан хотод бол нэлээ сайн явах болов уу гэж бодож байна. Машин маань их сайхан болж байна. Ромбто ямар ч байсан урд нь явчих. Аа. Оо, сайхан уралдаан боллоо. Зам харгуйгаа хагалаад миний арын албанд ажилладаг миний механикууд та бүгдийн хүчинд би үүдээс ирэхдээ амжилт үзүүлж байгаа. Намайг дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа. За, Ариунболдын машин бол үнэхээр сайн байлаа. Гурван тойрог нэлээ үзлээ. Ариунболдын машин цаатал гарах шиг болсон. Жоохон зам онохгүй явж байгаа л. Ер нь Монголын автомастеруудын холбоо маань цуврал тэмцээн. Оноос эхлээд оны сүүл хүртэл цуврал тэмцээнээс оноо цуглуулж улсын аварга болдог. Тэгэхээр одоо тэмцээн болгон маань маш хариуцлагатай тэмцээн. Би одоо улсын аваргыг 4 жил хийгээд 4 жил мөнгөн медаль авсан байгаа. За, энэ жил одоо тэгээд алт мөнгө авах уу гэдгийг одоо шийдэн дээ. Цас нэлээ ихтэй. Тамирчдын ур чадвар болон машины үнэхээр одоо бяр хүчийг шаардсан сайхан тэмцээн боллоо. За, тэгээд би энэ Автохим компани бүтээгдэхүүнээр бүрэн үйлчилгээ хийлгэсэн юм байгаа. Одоо нано бүтээгдэхүүн, одоо Протек компани бүтээгдэхүүнээр хийсэн. За, тэр бас үр дүн өгсөн болов уу? Үнэхээр миний моторын эргэлт бол үнэхээр эцсийн эргэлтээрээ явсан. Тэгэхэд л мотор маань ямар нэгэн одоо гажиг цохио өгсөнгүй сайхан орлоо. Замын хувьд ер нь юу гэж бодож байна? Үгүй, зам бол үнэхээр гоё. Ер нь Дархан. Эрдүүхтэй тийм хийж байна. Мотороо гадна. Аа, яг ер нь бүх юмыг Автохим компани бүтээгдэхүүнээр янзлуулсан. Тэгээд маш сайхан болсон байлаа. За, баяр хүргэе. За, баярлалаа.. Автомашиныг задлахгүйгээр засварлах Германы шинэ технологи Монголд нэвтрлээ. Таны машины асфальт муудаж, хүч суларч, утаа хаяж, шатахуун зарцуулалт ихсэж байвал хямд өртгөөр үр дүнтэй засварлах шингэн багаж дэлхийд алдартай Германы автохимийн бүтээгдэхүүнийг Автохим компани танд санал болгож байна. Азийн Монголд Германы нано технологи нэвтрлээ. Автомашиныг задлахгүйгээр засацгаая. Автохим компани.